Энийг үзээд эмч нар л мэдэх байх та. Сайн байна уу? Та дараагийнх нь уу? Аггүй, би нэг зургаа мартчихаж. Одоо ямар ч зураг, цаас шаардлагагүй болсон. Танд зөвхөн E-Mongol application байхад л хангалттай. Та гар утсандаа татсан E-Mongolia application-д нэвтрэн эрүүл мэнд зэс лүү орно. Өмнө үзүүлсэн түүхийг нэгдсэн байдлаар хялбар харах, хаяж гэгдүүлсэн зэрэг эрсдэлээс сэргийлэх. Иргэн эмнэлгийн байгууллагт олон дахин очиж цаг алдахгүй. Эрүүл мэндийн байгууллага өмнө үзүүлсэн оношилгооны мэдээллийг харснаар давхардуулан оношилгоо хийлгэх давтамжийг багасгах. Иргэний зөвшөөрлийг үндэслэн эмнэлэг хооронд мэдээлэл солилцох. Эмч шинжилгээний хариуг үйлчлүүлэгчид заавал хэвлэж өгч явуулах шаардлагагүй. Эрүүл мэндийн байгууллагын ачаал буурах зэрэг олон ач холбогдолтой. Иргэн та эрүүл мэндийн үйлчилгээг илүү найдвартай, амар хялбар, нэг дороос авах боломж бүрдлээ.